тоглоом хөрөнгө оруулалтын асуудал, триатлон компанийн зүгээс талдуурхан бүтээн байгуулалтын зардал, геологийн нөхцөл байдлаас шалтгаалаад өссөн зэрэг асуудлаар уулуурхаан хүнд үйлдвэрийн сайд сумын авцраас тодорхойллоо. Оюутан талдуурхаан зардал нэмэгдэх болсон. Энэ нь одоо бас геологийн өвчин зүйлтэй холбоотой гэдэг ийм мэдээллүүд гараад ирсэн. Энэ талаар аль бие сурсан газарт хандсан зүйл байгаа юу? Яг одоо аль бие сурсан хандсан зүйл бол зөвхөн процесс тийм зүгээс ялангуяа хэд хэдэн компаниудаас олон улс төрийн талдуурхаан бүтээн байгуулалтын геологийн нөхцөл болоос Thank you.
гэсэн гэдэг зүйлүүдийг бас зөвхөн шаттай бол ингээд явсан процессыг цаашдаа бол ингээд зүйлүүдийг бас хараад явж байгаа юм. Ер нь хэлмэлт гэдэг үгтэй байдлаар бас орхой гэдэг юм боломжтой байгаад байгаа. Төслийн хувьд бол бид бас хамжилттай хэрэгжүүлж байгаа хүмүүс сайжруулах асуудлууд нь сайжруулах ялангуяа тухайн гэрээ дээр болж байгаа асуудлууд зөвхөн тэр хэлбэр